байна уу? Байна уу? Оо байна. Сайн байна уу? Дээги гэдэг хүнтэй ярэ. Зобиев. За сайн байна уу? Юу юм танд нарт хорвоо дэлхий дээр мэндэлсэний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг юун төрөнд хүргье. Би Монгол улсаас нийслэл Улаанбаатар хотоос Хамаг Монгол радио 95.1 гээд FM радио долгоноос холбогдож байна тантай. За баярлалаа. Энэ цаг мөчид радио долгоноор тамжуулаад танд хаягдсан төрсөн өдрийн утастай чин сэтгэлийн үгстэй хамтдгаа илгээж байгаа айдууны мэдчилгээ ирсэн байгаа. Тэгэхээр Дээгийн ихч маань утсаа барьж байгаа энэ мэдчилгээг дуустал нь хүлээвэн сонсоорой. За тэгээд энэ хүү мэдчилгээг дотны сайхан найзууд болох Туя, Байглаа гэд найзуудаас нь илгээж байна. Юу сансан 9 цагаан хүслэн дандаа сэтгэлчлэн сайхан бүтэж явах болтугай. Тэгээд хамгийн сайхан гэрэл гэгээтэй бүхнийг хүсэн өрөөй. Урагшлах амьдралд нь гэрэл гэгээ, учрах бэрхшээлд нь зориг дэм, санаа нарийн сансан бүхэн дандаа сэтгэлчлэн сайхан бүтэж явах болтугай. Миний найз бол гайхамшигтай дайчин. Тэгээд бүгдээрээ одоо хамтдаа жаргал зовлонгоо хуваалцаж бүхий л цаг үед нэг нэгэндээ итгэлцэж сайхан нөхрөлөх болноо гэд энэ мэдчилгээг хоёр найзаас нь танд хаяглан өргөж байна. Тэгэлгүй яг яг энэ цаг мөчид бас гоё цаг хугацааг тааруулсан байх гэж бодож байна би. За тэгээд төрсөн өдрийн хэв. Тэгэлгүй яг тэгээд та нар манаас. Баярынхаа өдрийг сайхан тэмдэглэж баярлж өнгөрүүлээрэ. Мөн эрүүлэнх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Тэгээд дараах нэгэн гоё дуугаар айдоны мэдчилгээ дэвшүүлсэн байна. Та утсаа барьж хагаад мэдчилгээг сонсороо. Хоёлаа нэг дууны араас эргээд уулзъя тэх хөө. Уулзахгүй удвал би сэсандаг уул шиг сайхан нөхөд гэж байдаг. Маргаан хөгж өндөө хаяа уулзхаа нар тийм амдрил уучм хан болдог. Маргаан хөгж өндөө хаяа уулзхаа нар тийм амдрил уучм хан болдог. Сургүй утвал сэтгэл хумддаа суврах шиг гээтэй нөхөд гэж байдаг. Бараа бараанда амьдарчээ явха батмар горчдунг хайрламар болдого.
Амьдрах энэ хэн насанд нь зоолн гэж бөө байг. Ажиллах хийх үсэд нь амжилт бүтээлэр дүүрэн байг. Сурах хийх эрдэмд нь хязгаар гэж бөө байг. Хийсэн бүтээсэн зүйл нь дандаа өөрт нь алдаргавьяг авчирч хэлсэн ярьсан бүхэн үй үйдээ сургаал болон үлдэж байг. Аз жаргалын дээдийг найздаа хүссэн ерөөё гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож вэ хайртай найз дээгэдээ зориулан төрсөн өдрийн баярын мэдчилгээг дотны найзууд болох Туя байгаль гэд найзуудаас нь найздаа хайртай шүү. Эрүүл энх бүхнийг хүсье гэд зориулан хөргөж байна. Энэхүү мэдчилгээг алс холын Америкийн нэгэн улс руу илгээж байна. Хин хин рүүгээ атуу шиггүй дээ Химор сэргээсэн нөхөд гэж байдаа Мөрөө түшилцээд хаяа дуудаад Мөнгөн дарсч амттай Туулсан амьдралдаа цагаахан мөртөө тойрс тойрвсан түүхэндээ гэгээхэн аялгуутай хойч үйдээ дуурсагдах нэртэй хотол түмэндээ буйны үйлтэй амьдраарай миний найз хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе үерхэл нөхөрлөө өөрдийн мөнхөд үргэлжлүүлж үсэн зайтал хамтдаа найзэлж нөхөрлөх болно гэд энэхүү мэдчилгээг хамгаас сайртай найз дээгэдээ зориулан яг одоо дэрэгд нь хамтдаа байгаа байгаль туяа гэд найзуудынхан зүгээс чин сэтгэлийн үгсийн хамтраа илгээснэг хамтдаа сонссон бол харин одоо мэдчилгээ нэхээ эдсэн дээгийн ихчтэйгээ холбогдож байна. Байна уу? Байна уу? Оо байна. Зя танд хайгалж илгээсэн. Баярлалаа. Зя найзууд руугаа харж агаад юу гэж хэлмээр байна? Яа бүр их шокнд орох. Хоёр найзаа маш хайртай шүү. Өөртөө хүсдэг бүхэл сайн сайхан нэгэ хоёр найзтай хүсдэг. Миний хоёр найз нь амьдралын өрөөгийн ачаар сайн сайхан хүсдэг. За тэр сайхан ерөөлн. Таны одоо тэр сайхан ерөөлн алтан нарны цацраг мэт түгэж одоо илч мэт одоо батчин оршиж байх болтугай гэдэг ерөөлийг хөргий. Тэгээд та бүхэн сайн сайхныг хөргий. Зорьсон зорилгоо биелүүлээд эх орондоо эргэж ирээрэй. Хамгийн сайн сайхныг хүсье. Хүний нутагт бас биеэн сайн бодож яваарай. Биеэнээ түшиж, найзалж, нөхөрлөж явна гэдэг бол хамгийн сайхан зүйл. Тэгээд та бүхэн баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Өнөөдрийн баяр жаргалтай өдөр шиг өдөр болгон аз жаргалаар дүүрэн байгаарай. Яа баярлалаа. Тэглгүй яах вэ? Маш их баярлаа. Та бүхэнд дамжуулсан энэ хөөмөндчлэгээ Скормын дараа та бүхэн YouTube дээрээс одоо өөрсдийнхөө та болон найзуудтайгаа бас өөрсдийнхөө дуу хоолойтой мэдчилгээгээ бичлэгээгээ дахин нэг гоё хэлбрээр нөхөлөө онсансаарай. За, маш их баярлалаа. Сайхан баярлалаа. Баяр та. Та бүхэн амжилт хүсье. Маш баярлаа. За. За, баярлалаа.